За Монголын үндэсний цаг. Монгол улс үндэснийхээ газар тариалангийн салбарыг өнгөрсөн одоо ирээдүйн 3 цаг дээр харж энэ нэвтрүүлэг бүтээлээ үзүүлэхийг зорж байна. Газар тариалангийн салбарын хүн гэж тийм үү? Цэцэрлэгч хүний, ногоочин хүний, жимсчин хүний, ургуулдаг, үржүүлдэг энэ хүмүүсийн аз жаргал ер нь юундэ байдаг? Аз жаргал нь бол ариун урах завхтал байж шүү дээ. Хавар ингээд ногоод ингээд хэн зэж болгочаад ногоог ингээд тариа байжрах айгүй гоё. За тариа яг ургаад сайхан толгоо нь гараад сайхан шарчсан чимээ нь гараад халиурч ах үед л сайхан да. Тийм үү, тариа сонсогдох уу? Сонсогдсон хөдөлгөл дуурна шүү дээ. Тариа тарина гэдэг чинь бол цагаан ажил. Хүн хоолдог, эвгээр бид нар бахархаж явдаг. Ер нь манай тариаланч гэдэг тийм сайхан сэтгэлтэй хүмүүс гэдэг шүү дээ. Сайхан сэтгэлтэй цагаан ажил өгч байгаа. Тийм, тийм ажил хийж байгаа хүмүүс. Сайхан өгөө шүү дээ. Тэгээ н газар тариалангийн салбар руу анх орж ирж байхад бол яг гад намар хаврын цагцсан шороо бүжгэнсэн юм яасан ч хэцүү. Тийм дээ. Тэгээ бодогдчихэж. Одоо бодож байхад бол намарын цагт шороо бүжгэн гэдэгт би баярлдаг. Ягаад гэхээр одоо тариа маань будаа маань хуураа байна тийм ээ. Ийм л юмыг харж байхад дотроо баярлж явд. Тэгээ намар ингээд тариа ийм гоё ингээд сайхан ургацсан байгаа сэтгэл кичнээ гоё шүү. Жилийн дөрөв үеэрлийн туршилт одоо энэ салбарын төлөө сэтгэл зөрхөөгч ажиллаж байдаг. Энэ салбарын үр өгөөжийг хүртэж аз жаргалыг мэдэрч явдаг гэж би ойлгодог. Тариаланч хүний аз жаргал нь юундаа байдгийг бол гэхээр янз бүрээр л тайлбарлах юм. Та энэ газар тариалангийн салбарт бас удирдах ажил хийгээд төр нийгмийн тэгээ үлгэрлэлээ зүтгэж явах тэр ажлын гайхамшигтай сайхан мэдрэмж нь юунд байдаг юм бэ? Тариан талбайд тариагаа ургуулж халиуруулад тэр халиурсан тариан дундаа явж тэр тариаг үзээд тариа агроном 2 ерөөсөө нэг л одоо зэндант нэг зэрэгтэл байгаа юм шиг санагддаг. Монголын үндэсний цаг Монгол улсын үндэсний маань туулж ирсэн. Яг одоо туулж байгаа. За ирээдүйд туулах зам харгуй юм. Монгол улсын үндэсний маань нас гэж ойлгохдохоор байна. Энэ утгаараа Монголын үндэсний цаг Монгол төмний цаг мөн юм аа. Монголын үндэсний цаг хугацаанд авч үзвэл 1:60 гэдэг бол бас тийм ч их цаг хугацаа биш. А зүгээр хүний насаар авч үзэх юм бол 1:60 гэдэг бүхэл бүтэн 1-2 үе тийм ээ. Тэгэл Атар газрыг эзэмших гээл, Атрын аяныг өрнүүлэх гээл, эх орны өнцөг улам бүрээс тийм 21 аймаг ас гэдэг юм уу. 408 зөвсөс залуучууд ирж байгаа шүү дээ тийм. Одоо ихнийх нь Хөдөлмөрийн Баатар, Авиатууд болчихсон. Ингээд явж байна. 65 оноос 60 жил шихуул явж байна. Хорасын тариа маань нэг сая гарын тоон юм байна. Монголын отоогийн хүн амыг нэг 3 жил тэжээхээр юм хийсэн шүү. Би 16-7 настай ирээд 55 дахь намрынхаа тарианд талбайгаа тойроод өгдөөтэй амаараа яриад тэгэл байж энэ одоо 55 намр гэдэг чинь бас л тий. Монголын үндэсний цаг юм а тий. Монгол улс үндэсний энэ газар тариалангийн салбарын түүх ихсгүүл мэдээж одоо нэг уламжлалт малаж хугаас богн авч бас чгүй цаг хугацааг туулна тийм ээ. Эзэн Чингис хааны үеэс ч бас тэмдэглэлтэй байдаг. За сүлд галдан хаан ч гэсэн газар тариалан эрхэлж ирсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр мэдээж одоо энэ Атар газар эзэмшсэн энэ түүхээс л орчин цагийн түүх нь эхлэх баг. Та энэ түүхэн цаг хугацааг тодорхойлж хэлвэл. За Монгол улс
Газар тариалан эрхэлсэн төвх бол дээр үеэс л дээ. Ялангуяа энэ баруун аймагуудад, төвийн зарим аймагуудад эрхэлж байсан. Гэтэ тэр нь бол тийм улс орны хэмжээнд ард түмний хэрэгцээг хангах энэ хэмжээнд байсангүй зүгээр нэг хувь хувьда отог хошооныхаа хэмжээнд очин цоочин явж ирсэн. Ер нь бол Монгол улс дээр үеэс бэлчээрийн мал аж ахуй эрхэлсэн. Мал аж ахуйн орн л байлаа л да. 44 оны их цуд асар их одоо олон малаа алдаж эдийн засгийн их хохирол үүссэн. Энэ бүх хохирлуудаас төр засаг дөглөлт хийж дан бэлчээрийн аргаар ингэж явуулах учир дутагдaltaй юм байна. Малаа зогт тэжээлийн бат баацтай болох. А ер нь Монгол улс одоо энэ гурилудаага бас өөрснөө тарьж ургуулж иддэг болох ийм уламжлал одоо Монголд байна. Тийм учраас одоо нэгэн өргөн хэмжээгээр улс орноо хангах гаднаас энэ гурилудаага зөөдөг энэ явдлыг одоо зогсоох ийм чиглэлээр 1959 онд тухайн үеийн одоо намын төв хорооны 3 дугаар бүгд хуралдаж төвөгтэй гэж эхэлсэн. Татрыг адрисэм шигтэг үхтэй бөгөөд нэр төртэй ажлыг Монголын хөвсгөлд залуучуудын эвлэл шефтэн авсан юм. Эвлэлийн илгээлтээр олон зуун шилдэг залуучууд атрын зүг хөлгийн жилоо заллаа. 21 аймагаас залуучуудыг одоо сургаад 45 оны курс хийгээд тракторч нар ажилласан манай тракторчдыг хараад Орос мэрэгжилтнүүд толгой шисрээд үгүй хараа өчг төрхөн морин дэл дээр харайлгаж явсан залуучууд 40-50 хоногийн курс хийгээд энэ шан татаад явж байгаа хаа. Манай одоо 30-40 жил ажилласан комбайнч тракторчаас дутхгүй явж байна. Монголчууд яасан авьяастай юм бэ? Газар тариалан танад бол хөвчөд асуудал алгаа. Энэ сайхан залуучууд чинь энэ газар тариаланг одоо аваад явах юм байна. Хэсэг хугацаанд мэдээж бид одоо туслах байх гэж ингэж бахархаж ирсэн. Илдэвтэй шүү те. Монгол хүмүүс. Мундаг. 1959 оны атар хагалахад зэлтрийн сангийн жих 16,000 хагалах ёстой байж. Тэр төлбөг 21 трактортой 30 гаруй хүн л хийсэн юм шүү дээ. Анхны шан залуучууд атрын зон дээр ган амьсар алдран сийж эхэллээ. Энэ бол энд зэрэгшлүүдэн ирсэн хэн бүхний хүсэн хөлөөсөн мөч үг юм. Хөвсгөлийн шиний дээрээс сэдэн балын хөөхтүүд гээд ангиараа 10 дугаар ингэ төгсөв. Тэгэл эмэгтэйчүүд нөгөө юу 54 трактор, хинчтэй трактор барайд газар хаглалаа. Их ажилд зэрэг шамтралгүй зүтгэгчдийн асгаруулсан хөлсний халуун дуслыг газрын хөгөөч мэрийн дээдлэн тэтгсэн юм ээ. Атрын анхны ургац Алтан Трианы энийсэн төрөв. Тэр газар хаглаад тариага хураагаад одоо эсгээр компаниг анхаах гэж чадаа бариад Табингу компани. Тий. Одоо Нео компани өмнө байсан компани лээ. Компаниудын өөн өш тээ тийм ээ. Тий. Би датризм шиж газар триалангийн үйл бүрэлдэхүүн дүргэжүүлэн их орныхон гүрлийн хэрэгцээг хангаж газар триалангийн бүтээгдэхүүн хүний хэрэглэгч байсан ан үйл бүрэлдэхүүн болж хувирлаа. Энэ атрын 1 2 3 гэж аян өрнөлөө. За одоо дөрвөн ч ингээд намхан дуу өргөлжилж л багш байна. Та энэ атрын аянуудаас аль аяныг нь илүү Монгол үндэсний түүхэн цаг хугацаа гэж тодорхойлж хэлэх вэ? Атрын нэгдүгээр аян бол түүхэнд өдөөч, ирээдүйч, цаашлаач түүхэнд үлдэх ийм аяа. Монгол үндэсний цаг хугацаа мөн байна тийм. Мөн үндэсний бахархал энэ бол одоо гайхамшигтай түүх. Одоо миний бодлоор бол ёстой алтаар бичигдэх ёстой ийм түүхэн цаг хугацаа. Танд одоо нүдэнд харагдаж байгаа үү? Харагдаж байна одоо. Сонсогч байна уу? Харагдаж байна одоо. Тэр трактор компани юм байна. Оо, тэр одоо сайхан дарга нар, тэр трактор компани жиг найр одоо шөн өдөргүй. Би шин тэр майханд нь хоноод лавшагийн идэл одоо ингээл явж ил байлаа шүү дээ одоо. Алтын намар гонжид өдрөш дурсул тэ. Айны шувууд дигдага. Газар эзэмшээд 1-2 дугаар аян гээл өрнөчтэй энэ түүхэн цаг хугацааг та яаж харж ойлгож өгдөг вэ? Мэдээж одоо төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн биш үү дээ. Ер нь бол өнгөрсөн 60 жилийн шинжлэх ухааны үндэслэлтэйгээр атраа зэжмсний 60 жилийн түүх тоовол ингээд 2019 он хүртэл үргэлжилсэн. 60 жилийн нийт одоо хугацаанд бол
атрын 3 аяны зарлж хэрэгжүүлсэн байдаг. Атрын 3 дугаар аян чинь бол одоо 2008 оноос эхэлсэн шүү дээ. Үндсэндээ 2002-оос 2008 он хүртэл бол манайх жил болгон тарина, жил болгон одоо алдна. Тэгэл ургац алдаад тэгэл одоо жил болгон алдагдaltaй ажилддаг байсан. Залхаад одоо бараг л ер нь гараа өргөх тал гараа өргөх тал одоо болд юм уу, зардаг ч юм уу гэсэн бодол бас тухай үед төрж л байсан. Хасах яваад. Тий. Тэгээд одоо харин Санжийн Баяргаа анх санаачлаа натрын 3 дугаар анги гэдгийг өрнүүлээд ингээд одоо төрөөс дэмжлэг аваад эхэлсэн. Газар тариалан маань сэргэж ирсэн. Ер нь төрөөс бол сайхан юм дэмждэгүүд байхад бол газар тариалан бол хөгжих тийм бүрэн боломжтой гэдгийг үүнд харуулсан. Энэ газар тариалангийн салбартаа нин тэргуунд одоо юу юг хийх шаардлагатай байна гэж харж байна. Техник технологиг бид нар газар тариаланд орчин үеийнхээ хөл нийлүүлэн алхаж байж нэг гагаас авах ургац хөдөлмөр хүч хөнгөвчлөх тэгээд гаагийн зардлыг буулгах ургацын тарианогоо хямд байлгах гэдэг олон зүйл шалтгаална л да. Танаа нэг сайхан амтны зураг авсаа. Тэр нэг орой Джон дэр байсан уу? Юу Джон дэр S660 гэдэг. Тэр бол сайхан хэд вэ? За сайн явж байна уу? Сайн сайн байна. За сайхан номорч байна уу? Сайхан сайхан номорч байна л да. Нэг хоёр үг солиотох юм. За. Бид нэр энэ Монголын үндэсний цаг гэдэг Монгол улсын үндэсний өнгөсөн одоо ирээдүйн 3 цаг дээр энэ газар тариалангийн салбар харж зорж нэвтрүүлгүүдээр хийж байна. Сая бид нар баг ургацын талбайгаар явлаа. Техник технологи сонирхдаг болсон байна шүү дээ. Яг энэ чи ачаад явж байгаа харна. Яг хаал идэх гэж байна тий. Тий. Энэ Джон дэр та нар зүгээр тээвэрлэлтийг хийж байна уу? Энэ ямар үнэтэй тээвэрлэлтийг хийдэг юм анаа? Энэ хаа хөрхөч вэ? Улаан талаас ингэ явчих уу? Шин аврал гэдэг юм а тий. Хэдэн метр байна аа? Жат гэдэг нь энэ одоо нэг 10 гаруй байгаа хөө. Тариага налуулаад тастаад цайруулт юм. Сайх хэд байна тий. Цоо шинэл ирээл тэгэл шууд ачигдчих шүү дээ. Энд ч одоо Канадын лиценцтэй шүү дээ тий. Бүтэн юм зөндөртөл юм бэлээ. Оо тэгэлгүй тий чи аврал гэдэг шүү дээ. Энэ одоо падуу шиг биш л байхгүй. Болохоор нөгөө унсан алин энэ жижиг одоо энэ урталт нь аа. Энэ нь болохоор нэг унсан тариагаал бас хамж авт тийм үү? Үгүй ямар аргачлалаар ач вэ? Энэ болохоор энэ хоёр жатаг нь бодож хоёр нь болохоор каранаар өөр нь болохоор нөгөө тариалгын хөлийг буулгаж байгаа л өөрөөр гарчтэй. Сайхан хэд юм аа. Түмс хүмсийн ногоон дээр аюутнууд сэргүүд гээл. Янз бүрийн лосууд ажиллаж байна. Тэгээ бид нар бэлгшээгээд ярьж хэлээ л дээ. Дэлхийн бас юу байна те? Одоо дайн тулаанч гэдэг юм сэрэг дайчилгаа гээл те. Дэлхийд ийм янз бүрийн үйл явдлууд болж байгаа. Манай Монгол сэргүүд тэнд ургацсан хураагаад өвлийн бэлтгэлийн ажилд оролцсон явж шít. Аз завшаа шүү те. Тэгэхээр энэ ардчил эрхчлөө эв найрамд л гэдэг юм. Чухал юм а те. Авар гэдэг. Оо энэ ч тэгэл олон янзын техник баг уу. Өөрийнхөө будааг суулгаад бордоо тэгээ дээрээс нь дараа явдаг дөрөв үйлцэн үйлдэл янз янзээ техникүүд би таяр хоёулаа тэгээд жаахан гэлдрээд явах юм багаас тээ. Тэг тэг. Шүн их явахгүй. Шүн явахгүй. Тэрэн дэв шүү дээ. За баярлалаа их юм дээ. За. Сайн яваа. За баяр шүү дээ. Бид бас нөгөө хот руу явж. Оо за. Монголынхаа энэ хөдөө аж ахуйн салбар за тэр дундаа газар тариалангийн салбарт төрийн бодлого хэрэгжүүлээд явж байгаа юм. Сайхан юм даа гэдэг юм. Монголынхаа газрын зургийг дэлгэж тавиад тэрэн дээр хараа суух бол хамгийн одоо сайхан байдаг. Монголын үндэсний цагаар та онцолж гэлэхэд энэ агуу том бүтээн байгуулалтууд
одоо ер нь хэрэг явагдах ёстой вэ? Хийх цаг хугацаа нь болсон уу? Энэ үртрээний агуулгууд нийт одоо усын хэмжээнд бол нэг 530 орчим мянган тонн үртрээ тэр дундаа улаан бодо хадгалах хэмжээний юм багтаамжтай агуулгууд байна. За энэ бол мэдээж улсад буюу одоо манай энэ яамны хар яг хөдөөчүүд имжсанд 5 байршилд нийтээ 182 мянган тонн. За бус нь бол хувийн аж ахуйн нэгжүүд дээр байчих. Хадгалах савны асуудал чухал. Энэ зөвхөн үртрээн дээр төдийгүй төмс хүнсийн ногоон дээр бас шаардлагатай. Сэтгүүлч 65 соёл эрдний Атрын аянууда сүүгэрвдэж ажилгүй залуусаараан талах тариулах цаг иржээ. Нийтлээс. Үүргээ гүйцэтгсэн Атрын аянуудыг үндэсний түүх болгон үлдээж шин цаг үеийн илүү бүтээнчтэй, өрсөлдөх чадвартай, өнжидгүй, өндөр үр ашигтай үр тариаг ургуулж үйлдвэрлэе. Монголын хууль 3 хоног хэмээх мордохын хазгайг засаж газар тариалан эрчимдсэн мал аж ахуй хоёрыг ихрэлүүлэн хөгжүүлэе. Уул урхаад түрэгдээд солон жил явчихсан энэ уламжилт хөдөө аж ахуйн хоёр салбараа хооронд нь хэрэгдүүлэл зэрэгцүүлж тавиал маргалдуулаад утгахгүй юм байгаа шүү дээ, тийм ээ. Төрийн хууль бол байгаа тий, Сэрэн аймгийн газар тариалангийн бүсгээд тогтоочихсон. Тэгэхээр хууль хэрэгждэггүй тий. Та нар өөрсдөө ингээл нөхөр малаа хөөгөөл. Амаргүй юм байна шүү тий. Ер нь тарилждын толгойн өвчин гэж ярьж болохоор хамгийн хүнд асуудал бол энэ малын асуудал байна. Намаг Сэлэн аймагт 1978-79 онд ерөнхий инженер 432 мянган төлгөө Сэлэн аймаг байсан. Одоо 2.4 сая. Малчид бол малаа хариулж байгаа шүү дээ. Өөрийнхөө малыг хариулж ийзен ч хаана явна, яаж ийн харж хамгаалж байгаа шүү. А бид нар ч юм ялгаагүй хашаа хороогоо бариад малаас хамгаалж ажилхан харилцан юм байна. Төрөөс 150 км цагаан нуур суун сайхан торон хашаа бариад өгсөн шүү дээ. Санаатай энэ торыг тасалж байна. Тэр тор ч амархан тасрахгүй шүү дээ. Тэгэхэд одоо тэр хүмүүс гутлынхаа төрөнд бахиг явж байна. Бахигээ тэр бахаар торыг тасалж малаа оруулчаад бидний өчнөө сая дөрвөр авсан хашаарог юм дэлгэж хайж өчнөө мал оруулчаад тариа идүүлчээл тэгэл тэр чинь хөөж гарах гэж бас нэлийн юм болно шүү дээ бас. Тэрнийгээс асас хэлбэд ингээд байхад ингээд дээрэс нь хашаагийн маань нэвтэл мал оруулаад ингээд тэгвэл тухайн малчны ухамсар доороо байна тийм ээ. А дээр нь төрийн байгууллагад бас тавьж байгаа хараа хэмэл сул байна. Авч хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэр их юм уу байна. Тэрэнэс чи гадрыг худалдаж аваад малаа бэлчээ. Бүгдийг авчихъя л да гэдэг. Энтний нэг одоо хоёр тал байна. Нэг мал ороогүй талбайгаас нь би 19 авсан. Одоо тэр манай агроном мэдээг өгсөн. Мал орсон талбаас 7. 21 ороод гарахад бүгдийг ингээ хэвтүүлэл гард өгөхгүй. Нэг газар гадуу ингээл явахад бүгдийг наалуулаад гიშгэн гიშгэл байхгүй болгаад гараа шүү дээ. Тэр малчингаас асуусан. Өөд хэрэгжүүлэх үү гэсэн хэрэгжүүлнэ гэсэн. Яагаад хэрэгжүүлсэнгүү гэсэн ингээд алдаа гаргачихлаа. Гэсоод ах. Малчин тариач хоёрын энэ зөрчил нэмдрэлээ хідүүлээ яаж зөгцсөн дээ одоо? Ирчимчсэн мал аж ахуй руу шилжих тухай та бодож үзсэн үү? Үзсэн одоо тэгээд бис одоо хөшөллөө хөрөнгө байхгүй юмгүй ирсэн мал аж ахуй шилжий гэж бодоод удаа дийлэхгүй шүү дээ. Хайр цааш та яа гэж бодчих. Ахт нь нөгөө нэг хөвчлгээ нэг зар зарангаа газар өгсөн байхгүй юу? Тэгээд тэрийгээрээ мал аж ахуй орьдсан мал аж ахуй ирэх боломжтой юм гэж би бас их ойлгож ирсэн. Та тариач юм биш үү? 60 гатаа. Гэхдээ би тариа тарьж байгааг өгсөн надаа. Тэр энэ хэний буруу вэ? Миний бурууч байгаа. А компани бурууч байгаа. Алил нь буруутаа болоод байгаа. Иргэдэнд нөгөө багийн дарга засгаан сонгодог. Ийм болчихоос чи нөгөө сая нөгөө мал олцсон байсан чи багийн дарга чи малчныхаа өдөөс юм хэлж чаддгүй. Нөгөө сонгуулийн санд бодогдоод байд. Мал уу чухал. А бусдаа амьд нь байгаа ш. Он гişүүдд бол их хэлж байгаа. Одоо газар тариад ингээд бүс нутгийг томилдог гэж болохгүй мө. Тэгвэл эдэн чи малчтайгаа бас хайцаад наан цаана гээд ингээд хүй хайгин. Энэ бол төрийн бодлого бол бас ямар нэг хэмжээгээр шийдвэр гасан боловч хэрэгжихгүй нь хэрэгжихгүйгээс болоод хүнсний хангамж одоо муудаж байна л. Эх орны 408 зохист галын захад малын захад зүтгэж яваа тэр олон малчд биш. Газар тариалангийн бүсэд ялангуяа энэ сэлэнгийг газар тариалангийн бүсгээ тодорхойлчихсан энэ нутагт тийм ээ төрийн хууль гарчихсан байхад түмний дунд бас ганц хоёр тийм ухар мөчт хүмүүс байна тий. Байна. Харамсалтай. Тал талаасаа хичээгээд хэрэгжүүлэх хэрэгтэй, хэрэгжилт нь хяналт тавих хэрэгтэй гэж тийм ээ.
Сайн байна уу та? Сайхан намарч байна уу? Сайн байна уу. Тахта сайхан намарч байна уу? Сайхан. Одоо намар оройч чинь гэхэд бас налгар сайхан байна тий. Тий, одоо ингээд 10 сар гарч байгаа нэг гэхэд чинь одоо бас ийм сайхан л байна. Та бол нэг Америкийн тэр нэг фермер дээр байгаа баян хөгшөө шиг харагдчих шүү дээ. Одоо боосууч шиг. Аа за. Шилэфэн болгоо өдр зохимжтой тий. За. Маш сайхан. Гоё яах вэ? Та ер нь баян хүн мөн биз? Одоо энэ ургацын дээж ингээд ирсэн гарсан зочдыг ингээд тайлаар налаагаас ууч нэгтгэж чинь баян хүн дээ тий. Аа тий. Сэтгэлээр баян. Тий. Би юугаар баян гэхлээр би зорьсон зорилгомдоо их хүрсэндээ их баян баярхаж өөрийгөө омогшч явдгий. Монголын үндэсний цаг баримтуурын сайхны нэвтрүүлэг бүтээлээр бид улс үндэснийх ургац газар тариалангийн салбарыг өнгөрсөн одоо ирээдүйн 3 цаг дээр харж зорж үзүүлж байна. За. Энэ дундаа Сэлэн аймгийн Баянгол сумын одоо жимс чин тийм ээ. Тий. Тар цэцэрлэгч тийм. Аа. За энэ огоо чин бас зүгий чин. Тий. Давгд орж байгаа Монголын үндэсний цагаар онцолж байна. Аа баярлалаа. Өрлөггүй зочд бас байх шиг байна тийм. Аа энэ зүгий одоо манай тавьсан балан дээр одоо зэрлэг зүгий голцоо ирж байна. А танаа зүгий биш үү? Биш. Зэрлэг зүгий нийлээ энэ байгальдаа хүчрэхэг байдаг байхгүй тийм ээ. Энэ цагаагаар одоо халуун хөйд нь нэлээд эсвэлсэй тийм. А манай зүгий бол одоо ингээд сэрүү орцсон болохоор үүрнийхээ хэмжээнд л нэслээ гэдэг. Одоо өвлийнх нь бэлтгэл ажил хийцсэн болохоор тэндээс нь холдохгүй юм л да. Танаа зүгийн хоорондоо зөрчилтөнд орох уу гайгүй. Оо бас байх л да. Одоо энэ амтнал юм чинь байгалийн чамаар эдгээр чи хоорондоо хүн соолон болоодсэлдэг байх. Энэ газар тарэлэнгийн одоо салбарт одоо 57 дахь жилийн ажиллаж байгаа юм байна. За тэгээд одоо ирсэн ч гэсэн би одоо танд энэ дарсараа одоо дайли. Энэ тана бүтээгдэхүүн үү? Энэ дарс одоо манайх одоо энэ хүрээний үдээр нэ дарс. За ах таа нэг ерөөл хэлэх үү? Айл болгоно юм байна одоо ширээ одоо энэ дээр тавьсан ийм ургац шиг ийм баян дүүрэн байх болтугай л гэж ярив лээ тийм үү? Болгон одоо ингэж одоо өрхийнхээ аж ахуйд одоо төмс өнсний нгоо жимс жимсгнээ тал зөгийгэ малж байх болтугай л гэж ярив. За. Тий. А бордо одоо биологийн бордо хэвчтэй тий. Тий одоо манайхан бол ерөөсөө юу химийн бордо авна гэдэг манай яг зүгээр гадуур бордо иржил байл л да. Тэгээ тэр чинь маний үтэд нэг авах сонирхолчаалдаг авадаас нь ч юм бидний одоо хэрэгжилж байгаа юм ерөөс үндсэн бордо. Дээрээс нь бид нэр чигийн хорхоогоор одоо манайх эдүүлж одоо хийдэг байхгүй. Био бордо юм л да. Био бордо. Тий. А тахианы сангасч болно шүү. А сангасаа хийнэ манайх одоо тэгэл ер нь жилдээ л одоо би чинь хоёр га газартай хүн. Тэгэхэд нэг 35-6 портер тэргээр хавар бууцс байдаг. Газар тариалангийн салбар юмнууд харж яв. Харж яссан. Хаана хаана? Би одоо Хятад руу харж яллаа, Японд харж яллаа, мөн одоо Испанд харж явлаа. Европын орны Пош юу гэдэг бас харж явлаа бас. Тавдэрч байгаа хоёлоо нэг 3 секунд сонсоох чимээгүй. За. Энэ хідэн төрлийн хідэн зүйлийн шоу байна. Гүй энэ чимээ. Энэ чинь нөгөө аз жаргалын индексийг нэмэгдүүлнэ үү? Тэглгүй яах вэ? Одоо манай энэ дотор чинь одоо нэг жил нэг өвөл бүр олон ан амтэн хүртэл байна дотор. Үнэг байна. Хярс байна. Туулаа байна. Зараа байна. За шуунаас одоо бор шуу, шаазгаа, хар хэрэ, харцаг гэл ингээл байж өгдөг. Догдорж байгаа. Та манай Монголын үндэсний цагаар монголчуудаа хандаж ард түмэндээ хандаж за энэ ургадаг үржүүлдэг салбарыг оруулад хүн соолоо бодоод дэлхийн амаргүй байдлыг бодоод нэг үг гэлээч ургадаггүй одоо алтнаас ургадаг одоо ийм үйлдвэрлэл энэ жимс ногоол одоо бидний ирээдүйн амьдрал энэ юм шүү гэж тийм ирээдүйн энэ маань хизээч дунд орохгүй тийм ээ тарайл байх юм бол ургаал байх эрүүлэх сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Та нар ч ажлын амжилт хүсье. Улам их ургуулж үржүүлээрэй. За баярлалаа. Эцэг түүхээ дурсахад атрам ургана. Ээж газраа үрлэхэд нарам нь ургана.
их орном бодход сэтгэл минь ургана. Ирээдүй хойчоо санахад хөрс минь ургана. Би Нором Сонбуу Баатар бас сонсож байна. Сонсогдож байна ер нь бол. Залуучууд ер нь ажил хөдөлмөр эрхлэхтэй хэр байна. Зарлал тавиад бас эрэхгүй байна. Газар дараалал дээр хүний нөөцийн асуудал хүндэрч байна гэсэн яриа байна. Өтрөмдөр гэх нь өдрийн 50 мянгаар гинэ үү? Зодо бүр 70 мянгаар ажилуулж эхэлж байна шүү дээ. Үндэ ажиллах хүч олдохгүй болчихжээ. Өнөөдөр өтрмийн техникүүдээр сэвэрлэгээний машинууд дээр бид нар 3 хүнтэй л зогсож байна нэг үгүй. Чиний зав тавиад уусан хүмүүс ирэхгүй. Ирэхгүй. Уугаад ч ирэхгүй. Зар тавих бол өөр хэрэггүй. Цалин бол дажгүй амлаад байдаг. Цалин одоо гайгүй хилээд байдаг. Тэгээд одоо хүмүүс ч бас нэг гар хөлөө хөдөлгөө төхөн сүрчээ гаргах дургу болсон. Өнөөдөр ажиллаж байгаа хүмүүсд бол манай ахны өрх хөөгтөө Таматан төрөл сотгийн хүмүүсд ажиллаа тэгээд болгож байна. Томхон компаниуд бол өдөрт одоо 50,000 60,000 төгрөг нэг өдөр ажиллаад өгөхөд очихгүй байх гэж шүү. Ер нь манайх 80,000 гэж. 80,000 гэдэг чинь одоо сар ажиллах чинь 3824. 24. За 24 нь байгаад 2 сая төгрөг авах нь. 2 сая 500 мянга. Тэгээд энэ одоо цамхийн үнгүү, хувцсан үнгүү, хоолны үнгүү. Тэгээд залууч болдохгүй шүү. Залхуу талтай болцсон байх юм уу? Өөрсөндөө ажил төрлөнд байгаад байх юм уу? Байгаад байх хэрэг зэрэг ажил хүмүүсд байна гэж их дуулдаад байгаа. Ажлаас буухт нь яг цалингийн бэлэн гадтай тавьчихад явуулчих. Оюутнуудыг авчирж ажиллуулж үзлээ өмнөдөө тэгээд ажил хийх тийм сонирхолтой ч хүн алгуул чадвар муутай ачаалж орч үед залуучууд юм болчихсан юм уу та. 10-аад хоног ажиллаж байгаа шантардаг. Хийх айгүй гоё юмнууд аа. Гол нь ажиллах бол. Залуучууд нэгэн нэгэн цаг дойлох байгаа л гэж үздэн. Сэтгэл зүрх нь бас хил давж явж чадах шиг байна те. Солонгос Америкийн визэнд бол тэр чигээр л очролч шүү дээ. Залуучууд маань гадагшаа явуул гэдэг их ярьдаг юм шиг байна. Бид нь цалингийн бага өгдөг болоотаа гэж бодлох юм. Гондо ажил хийгээд ингээд ирж ажиллаач гэж хүмүүсийг ийгээд ирж ажиллахгүй самарнд явчлаа. Тэглээ ингээд л гэдэг ингээд байгалийн баялагдаг үл алгуулах юм шүү дээ. Хөөе ажил хийх хүнэндээ алдахгүй хэзээ байна. Ямар мөрөшлөө вэ? Оперативч хэлээ. Засвар үйлчилгээ аа төгсөө. Тэнц төгсөө. Тайм байна. Одоо бүгд ихтэй сургууль гээд харин тийм жахны мөрөшлийн сургуулийн үйлдвэрлэлийн төв. Нарийн мөрөшлийн юм. Энэ эсвэлчүүдэд хамрагдуул тээ. Төлөөцөх Тэдэ цагаараад баг таварлоо. Тэ 12 мөр үйлс ажиллаад зарим агаар цаасан үйлдэл амрын абраа чөлөө цагаараа бидад мэдээ тоглоно. Манайхаас бидад нөрөө мөрөс тоглоно. Засварын ажил яаж вэ? Хуучин бол бүр засварын баригаад оловсон хүчин инженер механик гэсэн энэ одоо оловсон хүчин тийм мэрэгсэн бүр техник мэрэгжлийн сургууль, өдөө аж ахуйн сургууль, инженер техникийн оловсон хүчин маш сайн байсан. Одоо хүний нөөцийн асуудал. Одоо бол хүний нөөцийн асуудал маш хүнд. Энэ үнтэй өндөр хүчин чадалтай техникүүд бүгд компьютерч гэсэн тийм. Энэ бэлтгэж байгаа боловсон хүчин гэж Монголд байхгүй. А зөвөр ESA-да MSM гэсэн нэг 2-3хан одоо дилер компаниуд байна. Эдгээр нь л үйлдвэрээс нэрж байгаа одоо зааварчилгаа юмнуудыг засвар үйлчилгээний юмнуудыг нэг хийж өгч байна. За сайн байна уу? Сайн байна уу? За сайхан амарч байна уу? Оо сайхан амарч. За ургац өндөр. Өндөр өндөр. Комбайн яасан бэ? Комбайн болохоор ичсэн. Тэрийгээ сольчихлоо гэж байна. Комбайна өөрөөсөө засаж байна уу те? Тий, өөрөөсөө засаж шүү дээ. Манай монголчууд бас авьяастай шүү те. Монголчлох маягаар явж байгаа гэсэн үг үү? Өөрөөсөө засаа л гэж янзлал байгаа да. Мундаг мундаг. Энэ монгол оюун санаа, монгол чадамж бас мундаг шүү. Таандраараа бахархаж. Олон улсад бол одоо ингээд бүхэл бүтэн сервис засвар ирнэ шүү дээ те. За амжилт хүсье. За баярлалаа. Бид нарийн мэрэгшсэн энэ комбайнч, тарайланч, инженер энэ чиглэл рүү залуучууд манаас ороосоо тий. Ороосоо харин тий. Залуучуудыг оруулахын тулд бас аж ахуй нэгжүүд бас төр засаг манаас бас оролцох хэрэгтэй. Ямар зохион байгуулалт хийвэл залуучууд ийшээ бас дуртай орох вэ гэдгийг бас нэг шийдэл байдаг л гарц гаргалгааг нь зөв гаргаж өгсөлтөө л баг. Газар тарайлангийн салбараар явхад тарайланчд маань ажлын байрны асуудал ярьж байна. Залуучууд маань ирэхгүй байна гэж байна. Энэ хүний нөөцийн менежментийн асуудал дээр та төрийн бодлого зохицуулалтын ямар таатам мэдээ хэлж чадах вэ? Цаашдаа яаж явах вэ? Зөвхөн Монголд ч төдийгүй бусад улс орнуудад за зөвхөн хөдөө аж ахуйн салбар төдийгүй бусад салбарт ажил хүчний хомсдол гэдэг зүгээр ихнийх нь хоёрт ирмэлдэх хэмжээнд
очичээд байгаа. Тэгээд нийгмийн тогтолцоо одоо өөрөө хуучин байснасаа өөр болсон. Мэдээж энэ үйлдвэрлэлээ доктортой явуулж энэ түүхий бүтээгдэхүүнээр улс орны хангахын тулд ажил хүчин гэдэг бол маш чухал асуудал. Хууч одоо сангийн аж ахуй бүх оюутнууд явагдаг ажил хийдэг. Аа энэ ч нэгээрээ одоо тэр үйлдвэрлэлийг авч явж ирсэн ийм цаг үе байсан. Өнөөдөр бол арай өөрөөр болсон. Нөгөөтлөөсөө бас харьцангуй техник томд хөрөмжийн шинжил гэдэг бол нэлээд сайн хийгдсэн учраас тэр үедээ харьцуулах нь ажиллах хүчний оролцоо харьцангуй бага болсон. А гисэн хэдий ч гар ажиллагаатай заавал хүний хүчний оролцоотой ажиллах ажлууд бол байсаар байна. Бид энэ дээр бол маш зөв бодлого гаргаж ингэж ажиллахгүй бол даа ялангуяа намрын ажил дээр урт хугацаатан дээр бол ажиллах хүчний хомсдол бол байна. Хомсдол гэдэг нь мэдээж одоо ажиллах хүчний бага суур болцсон боломж байгаа хэдий ч нэг ингээд аваад үзэх юм бол ажиллах хийх сонирхолтой ийм иргэдийн тоо бол одоо маш зөөрсөн ч гэдэг юм уу тийм үү? Энийг зөв зохион байгуулалтанд оруулж ажиллах л ийм бас тийм менежментийн арга хэмжээ авч хэрэгжүүлэх юм шаардлагатай. Тэгээд бид бол намарт гитэй цугуулийн оюутнууд 10 жилийн сургуулийн сурагчдыг бол хэрэг байгуулж үс юм гэдэг ингээд ажиллаж ажиллаж байна. Аа сайн дураараа одоо яг газар тариалангийн үйлдвэрлэл ажиллах ажиллах хүчний гэдэг бол бас өөрсдийн хүсэлтийн дагуу авч ажиллаж байгаа. Тэгэхээр цаашдаа бид тухайлбал хөдөө аж ахуйн сургуулийн бүх дамжааны оюутнууд одоо намрын ажилд оролцдог байх энэ тогтолцоо бий болох шаардлагатай гэж үзэж байгаа. Салбарын сургууль дээрээс нь бас яг практик дадлагыг бол үйлдвэрлэлээр л хийж ажиллаж авдаг. Тэгээ энэ чиглэлийн сургалтын програмд ч юм уу хөтөлбөрт оруулах ийм боломж өгсөн бүрдүүлэн зүйтэй л гэж харж байгаа. Оюутнууд ч угаасаа одоо нэг өдрийн тариф байгаа шүү дээ. Яамнаас тогтоцсон нэг 50,000 төгрөг байгаа шүү дээ ажлын. Тэргээр ажиллаж байгаа. Тэгээ хоол байр бүх юм нь бол манайх өөрсдөө хангаж байгаа. Ер нь бүх юмуд газар тариалангийн бүх компанид л гэж ажиллаж байгаа. Яамны юунаас таас зарим оюутнуудыг өхөрдөд бас нэмээд явчихдаг баг. Тэгээ сайн ажиллаж байгаа юм уу? Ер нь гэхдээ заавал тэр за энэ хүнд би 50,000 төгрөний цалин өгч байгаа. Энэ зүгээр ажиллах ёстой гэх юм бол хүн ажиллахгүй шүү дээ. Тэгээ одоо нөгөө хүүхдэд нэг жоохон нэг чихэр ундаа мундаа өгч юм уу, нэг хөөрхөн баярлуулах ч юм уу, тиймэрхүү байдлаар ажиллаж байгаа. Хамгийн гол нь тэгээд хүүхдэд ингээд сэтгэл өгчлөр мэд өнөрстэй айгүй гоё ажиллаж байна, тийм байна, ийм байна гэж сэтгэлээр нь ингээд түүнийг бас тижээгээд байх хэрэгтэй. Тэгвэл хүүхдэд ч улам урамшид, өө бид нар ч гоё сайн хийж байгаа юм байна гэдээ бид нар ч улам урамшид ажиллах байхгүй. Би энэ одооны хүүхдүүд болохгүй байх гэдэг ойлгос цаар ярьдаг хүн байсан. Би одоо ерөөсөө одооны хүүхдүүд бол болохоо байж гэж хэлэхээ бойсон. Яагаад хэлэхгүй байна хүүхдээ зэрэг? Тэр хүүхдүүдийн чинь бид нар тийм болгоцсон байхгүй юу? Тэднийг соёнгөөр үл чадсан уу? Чадаагүй. Тингээ захцайд ороод өөр амьдрал амьдэр болиул болигэд орхисон. Ажил зааж өгөө. Тэгж хайсан учраас л энэ хүүхдүүд чи юм багас. Тэрнээ тэрийг одоо бид энэ өнгөрсөн цаг дээрээ алдсан алдаагаа одоо засах хэрэгтэй байхгүй юу? Энд боогод рач. За ажил өндөрөө. Өндөр өндөр. Ургац ариун байна уу? Оо дайжсан. Энэ хуучны 50 трактор байна тий. Тий. Тракторын шин сондорхоод шохоор хол өрөөд ирдэ шүү. Аха. Хоёр нүд хардггүй аа. За тракторын нүд яриад байна. Чиник болоод ингэ чанаач шиг ингэж шүү дээ. 22 га. Төмс мөсний ногод бол гайгүй том талбадаа багхгүй. Гайгүй. Тий. Гайгүй. Энэвэр цэргүүд Эх тэр ногоо хурааж ирсэн одоо байхгүй болсон. Одоо нэг таалагддаг зүгээр анги анги ногоо явсан баха. Тийм бах тий. Тэгээ одоо энэ 19 ааруу байгаад. Энэ өөрөө жижиг мотороор асч гин үү, чирүүлж гин үү? Астач уу? Астач уу? Астач таа юу? Тий. Аас болж гин тий. А чи хідэн гат байна. 2 гат байна. 2 га. Зүгээр шүү дээ. Алга дарам газрын амт гэдэг шүү дээ. 2 2 гэхгүй шүү дээ. Эс жижиг талбайтай усуудын бэрхшээл юу байна? Жохон гадар нөгөө төлөө тэгээд байнга тариад л болохгүй тэгээд нугас жоохон өнжөөхгүй болохгүй тэгээд байнга тариад хэрэгтэй ургацсан мод одоо хойлын ашиг нь багцад байна. Яг бизнесийн зорилгоор болоод ингээд нэг ганц хоёр гад хийгээд ихээр бас нөгөө цагаа зарцуулна тий байнга ажиллагаа. Тэгэхээр үрдэн багтаа байгаа даа. Багтаа. Аа тэгээд бүр томруулаад ингээд ихээр хөрөнгө оруулах шаардлага та тий. Тий. Гэхдээ дүү зүгээрээ ингээд юмнуудаа хийгээд урам
ургуудад үржүүлээ тийм ээ. Сургууль төгсөн үү хана? Төгсөө. Аа, аль сургууль төгсөн? Хүү аймгийн жагсаалт дэх үйл дунд. Эхтэй сургууль суралцаагүй тий? Суралцаагүй. За, муухан сургууль сурснаас сайн ажилласан ч бараг илүүч байд магадгүй цаг үе ба шүү тий. Тэгээ техник мэрэгчлийн сургууль дунд боловсрол нарийн мэрэгчлүүд байвал орно үстэйсэн үстэй тий. Хэлсэн ээ. Тий. За, энэ газар тариалан дээр бол нарийн мэрэгчлүүд хэрэгтэй байна тийм ээ. Хэрэгтэй. Хэрэгтэй байна. За, дүүдээ амж утгасай хүмүүс. За, баярлалаа. За. Сэтгүүлч 60 тань соёл эрдний атрын аянуудан сүүгэр өвдөж ажилгүй залуусаараа талах тариулах цаг иржээ. Нийтлэлээс. Тариаг Монгол төр тархиндан ургуулж талхыг Монгол хүмүүн зүрх сэтгэлдээ үйлдвэрлэх цаг иржээ. Хүнсний хангамж аюулгүй байдлын бас нэгэн зорилго нь импортын бус эх оронч сэтгэлгээгээр хийж бүтээх мөн чанар болоо. Монголын үндэсний цаг улс үндэснийхээ энэ ургац газар тариалангийн салбарын өнгөрсөн одоо ирээдүй 3 цаг дээр харж зорж үзүүлж байна. Эх оронч үзэл айхтар гарах гээд байгаа юм биш. Үндэсний үзэл санаа айхтар явуулаад байгаа юм биш. Тэр энэ бол үзэгчтэй шин тариа. Авар тарсан тариа. Намар хурааж авч байгаа тариа. Шин хүнс болж, шин талх болж айл өхөн ширээн дээр очдог. Энэ үндэсний эрх ашигаа жижиг сонирхлоор бүдгэрүүлдэг, цогч унгаадаг импорт гэж юмнууд бас яваад байх юм а. Та энэ үндэсний эрх ашигийг газар тариалангийн салбарт яаж харж байна? Хүнсний аюулгүй байдал гэх юм бол одоо энэ улаан бодоо, энэ гурил бүх юмаа дотроос хангах бололцоотой. Гаднаас бодоо аваад байгаа учраас тариалангчид маань улаан бодоогоо ихэвчлэн тарьж чадахгүй байна. Араа бас өшөө босод урмал руу бас ороод байна. Хэрв зөвхөн одоо гаднаас үрийнхээ бодаг л оруулж ирдэг. Таварын бодаг ерөөсөө оруулж ирэхгүй бүр тэглээд тайчих юм бол Монголынхаа хэрэгцээг бүрэн хангах, бүр эргээд одоо экспортод гаргах ийм бололцооны хүчин чадал бол тариалагчдад байгаа. Одоо нин үгүй ярихад гурлын үйлдвэрүүд болохоор зэрэг бас өгсөж, ярилцаж, тохиролцоод тэм юмын дараа, ийм юмын дараа тариан дотор чинь элдв янзын юм их байгаа шүү дээ. Тэрний аль нэг нь шүүрч болоо, тэр нь муу байна гэж лаборатори, лаборантын оронд үздэг хардаг юмнууд байна. Гэхдээ манайх хамгийн сайн, манай үйлдвэрийн юм бол одоо яг л жинхэнэ заадаг гэдэг утгаараа тэд нар үйлдвэрийнхээ ямыг заагаал тэрүүгээрээ одоо үнийн бууруулж авдаг ийм юм байнга байх шиг байна. Тэр засгийн дутуу зулмыг харсан шийдвэрийн болж Оросын холбооны улсаас ковид тэгээд 100 мянган тонн хөрхтэй гүйтэ будаа дутагдчихсэн чинь дахиад нэмээ 100 авсан. Тэгээ гурлын үйлдвэрүүд нь нөгөө тхийн аваад далд хийцсэн. Одоо хүртэл будаан зөндөө бид нар одоо будаа авах боломжгүй. Удааны маань үлдэгдэл байж байна. Тийм учраас одоо бид нар танараас авсан ч их хэмжээгээр авч чадахгүй. Ингээд нөгөө манайх захсайл баг та. Бага яг болж исэн юм дараа хашаа 100 мянган тонн улаан бодоо нэмээд ташихаар өнгөрсөн жил бол одоо бодооны үндсэндээ илүүд л болж тариага бодоогоо бол борлуулж чадсан. Талгуур нь бүр нэлээ өндөрсөн. Бид нараас бодоо авахд ер нь нэлээ хэцүү болсон. Тэр чинь харин тэгэхээр импорт бодоо оруулж ирэх чинь тэр чинь бас нөөц байвал шалгуур л хилнүүхээс илүүдтэй хэлж чадахгүй шүү. Чадахгүй харин. Бизнесийн хувьд бол нэг айхтар зарчим байдаг шүү дээ. Үнийг тохирчээж өнөөдөр хүнд одоо бид нар бизнес хүн чинь юм хөдөлдөг үсттэй. Тэгвэл өнөөдөр тариалагчид ямар ч үн гарахыг мэдхгүй удаалдаа өгч хэрэглэгчтэй аваачаал нүйлэлцсэн. Одоо манайх гэхэд өнөөдөр бүгдийн аваачаад ачуулцсан. Одоо энд үрийн будаал үлдчихэд байж байна. Гэсэн хэрнээ нөгөө хэрэглэгч маань ямар үнээр яаж авах нь тодорхойгүй. Ийм бизнес байдаг юм уу ер нь? Одоо ганцхан тийм бизнес бол Монголд л байна. Монголд байх байхтай газар тариалагчдад л байна. Тэр хүн өө би тэдээр авна гэж хэлвэл тэгэл өхөөс өөр арга байхгүй. Өөч тушаадсан өгцсөн савнд нь ийдсэн юм чинь. Тэгээд ийм л одоо нэг сонин бизнес одоо энэ тариалагчдад бий болчиход байгаа. Та бол одоо энэ газар тариалангийн салбарт төрийн бодлогыг хэрэгжүүлж байгаа хүмүүсийн дундаас тариалагчтайгаа хамгийн их ойр байдаг хүн шүү дээ. Тариалагчд нэг зовлон яриад байгаа. Импортын буудаа орж ирээд байна гэдэг. Эн дээр та одоо ямар менежмент, ямар бодлого гарч явах ёстой гэж боддог вэ? Энэ ковидын 2 жилийн нөхцөл байдал шийдвэр гараад стратегийн нөөц 3 сарын улаан будаа нөөцтэй байх хэрэгтэй юм байна гэдэг зөвлөм чиглэл гарсан. Энэ хүрээнд л тодорхой хэмжээний буудаа ороод ирсэн. Энэ нь бол мэдээж
нөгөө салбартаа нөлөөллөө гэдэг ийм асуудал гарч ирдэг. Энэ бол манай тарайлангийн үйлдвэрлэлд орж байгаа бүх орчууч импортоос шууд хамаарлалтай шүү дээ. Түлшин импортоос авч байна. Техникийн импортоор авч байна. Урмал хамгааллын бодисын импортоор авч байна. Бортоогоо импортоор авч байна. Тэгэхээр чи бид нар нөгөө шилбэний улсын гарч байгаа буудаатай манай гарч байгаа бууданы өртөг хоёр өрсөлдөхгүй байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр энэ ийм учраас бид нар энэ бүх хамаарлыг одоо давн тулаад дотооддоо үйлдвэрлэх зохицуулалт явуулчихвал гаднаас заавал импорт хийгээд байх шаардлага байхгүй. Цаашдаа манай тарайланчид бас нэг юм дээр анхаарахад зөвхөн одоо дотоодын хэрэгцээнд тулгаж үйлдвэрлэл явуулдаг байсан бол одоо бид нар экспортын боломж бид нарт нэгчихэж байгаа. Тухайлбал бүгдэмд хатад ус нэр өхий 13 үйлдвэрээс одоо Улаанбаатарын гурлыг авна гэдэг ингээд зөвшөөрлөнд одоо ирээд жил болоогүй байна. Саяхан ирсэн тийм. Оо ямар сайхан. Тийм. Тэгэхээр хуучин бол зөвхөн дотоодын хэрэгцээнд нийлүүлсэн тулгсан ийм үйлдвэрлэл явуулжсэн бол одоо бол тэрнээс үл хамааран тарайлттай үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх боломж гараад ирчихэ. Яг тэгвэл экспортын боломж гарчиж байгаа учраас эрэлт нь байна гэсэн. Тийм. Тэгэхээр ийм боломжууд гарч байгаа учраас манай тарайлангийн салбар бас цаашдаа эдийн засгийн хувьд бас ингэ бэхжээд явах ийм боломж нүүсч ин л шаарч байгаа. Эцэг түүхээ дурсахад атрам ургана. Ээж газраа үрлэхэд нар минь ургана. Эх орном бодход сэтгэл минь ургана. Ирээдүй хойчоо санахад хөрс минь ургана. Монголын үндэсний цагийг маргааш авч явах ханжис татах ирээдүйн залуучууд да үр хойчтой хандаж юу хэлэх вэ? За ирээдүй бол ингээгэлэг сайхан харагдаж байна. Хүн төрөлхтөн байж байгаа энэ цаг хугацаанд бол газар тариалан бол хязгаарч хамт дагалдаж явах л ёстой. Ард түмэндээ эрүүл хүнсээр хангах нь одоогийн залуучууд одоо ажиллаж байгаа хүмүүс, ирээдүйд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл санаанаас гарахгүй гол зорилго нь байх ёстой гэж би бодож байна л да. Энэ газар тариалан энэ одоо үржил шимтэй хөрсийг үеийн үед дамжуулж үеийн үед одоо үр хөвгт хоош аччихээ тэгээ дараа дараагийн үед хижихэд энэ бол үндсэндээ бахархалтай салбар. Монголын газар тариалан монголоор сэтгэж ил хөгжүүлнэ. Сайхан экономич байгаасаа энэ сайхан Монгол нутагтаа хүн болж хөө зөгсөний үед экономи их нутагтаа нэг юм хийж бүтээх хэрэгтэй. Хүнээс юм сонсож хүний үг сонсож явал тэгэл бүх юм болно доо. Газар тариалан гэдэг бол гайхамшигтай сайхан салбар. Газар тариалангийн мэрэгжлийг агрономик, инженерийг сурч мэдж эзэмшнэ гэдэг бол сайхан зүйлээ. Ялангуяа газар тариалангийн мэрэгчлэг агроном, инженерүүд энэ тариал бадар ажиллаж байхдаа бол үргэлж баяр баясгалан жаргалыг амсаж яадаг. Ариун үйсийн хөлмөрөхгүй юу? Хүн амаа хоолдог, ухдаг биш, ургуулдаг, үржүүлдэг. Тийм учраас хөөг залуучуудаа хэлэхэд ийм мэрэгчлийг эзэмснээрээ та хүмүүс алдахгүй шүү. Дэлхийд 10 одоо ирээдүйд хэрэгцээтэй мэрэгчлэлний тоон агроном мэрэгчлэн орсон тодорхойлогдоод явж илээ. Залуучуудтай хандаж хэлэхэд бол одоо техникийн шинжилэл бол Монголд бас явагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ ажиллах хүчний тал дээр бас шинжил явагдах хэрэгтэй байна. Дундаас дээш насныхан газар тариалан дээр ажиллах биш. Дан залуучууд нь төрж орж ирээд шинжилгээ хийж Монголын газар тариалан дэлхийд өргөж явах хаа гэж бодож байгаа юм л. Өөрт одоо тулгарсан тэр ажиллаа л үр дүнтэй сэтгэлээсээ л хийж явах юм бол ямар ч ажил. Тэгэл тэр хүний гартал орно шүү дээ. Тэр үедтэй. Маш сайхан. Ямар ч хэрэг залуучууд хэлмээр байна тий. Ургацынхаа амжилтаа ирээдүйн хооч үедээ яаж зөв хөлөөлгөж өгөх ёстой вэ? Ирээдүйн хооч үе мөн бас яаж авч явах ёстой вэ? Энэ нэг чухал асуудал. Миний бодлоор бол энэ жоохон хоцрогдоод байгаа асуудал. Би бол хэлдгийн одоо атрын 4-5 дугаар аян гэж байхгүй. Хагалдаг атарч байхгүй одоо. Тийм учраас 3 аянаараа дүгнэлт хийгээд цаашдынхаа чиг бодлогыг одоо тодорхойлох цаг ирсэн. Нэр нь ч болохгүй шүү дээ. Атрын аян гэдэг шүү дээ. Тийм. Нэр нь ч болохгүй. Тэр атар байхгүй. Одоо атарч одоо атар хагалахгүй. Атрын 3 аян бол үнэхээр атар хаглаад газар тариалангаа хөгжүүлээ саяга талбайтай болоод улс орныхаа хэрэгцээг одоо ингээ хангаад явсан. Одоо бол газраа хаглаад тэлээд бүтээгдэхүүнээ арилжуулах биш. Шинжилх ухааны үндэстэй эрчимдсэн газар тариалан хөгжүүлэх ийм л одоо томьёолол гарах ёстой юм гэж би хэлээд байгаа юм.
үрээ идэхээр үнээгээ идэгэж урс ардын зүй рүүгэнд байдгийг. Үр гэдэг маш чухлаа. Тэгвэл одоо үр селекцийн ажихуй гэдэг энэ юмыг тусгайд нь одоо бий даалгаж хөгжүүлэх энэ үндсэн дээр газар тариалан эрчимтэй хөгжих энэ одоо замын нэг гол зангилаа асуудал энд байгаа юм. Энэ Монгол орны одоо газар тариалангийн хөрсгөрхи ёстой хөөрхийлтэй болж байна. Салхинд хийсэд одоо тэр эроз гэдэг юм давтагдаад одоо тэгээд энэ хятыг дамжаад номхон далайд явж байна хийсч байна. Ямар их шороо хийсч байна. Ирээдүйд одоо энэ газар тариалан Монголын ард түмнийг яд хийх ёстой юм. Газрынхаа үржил хэмийг нэмэгдүүлэхэд юу юу хийх ёстой юм. Энэ одоо цогц асуудлыг цогцоор нь авч тавих ёстой. Өнөөдөр энэ асуудал яригдахгүй байна. Энэ бол хүлээгдэж байгаа асуудал. Байгаль цаг уураас одоо хамааралтай байдлыг багасгах ёстой болсон. Энд шинжлэх ухааны техникийн үүрэг оролцоолыг өндөр тавих болсон. Энэ үндсэн дээр одоо Монголын газар тариалан авч явах ёстой. Сэтгүүлч 65 соёл эрдний атрын аянуудан сүүгэр өвдөж ажилгүй залуусаараа талах тариулах цаг иржээ. Нийтлэлээс. Алтан намраар арвай буудай апу алтан тарэ тэргүүтэ үндэсний үйлдвэрүүд рүү урсаж шин талах шингэн талах болон Монгол түмэндээ хүрч байна. Монголын үйлдвэрлэл нар зөв тойргоо эргэж байх нь бахархалтай. Энэ та өдрийн ард ингээд кантлаад алгалж байна те. Энэ Монголын үндэсний цагийг, энэ үндэсний газар тариалангийн салбарыг маргааш үргэлжлүүлэх. Ирээдүйн үе маань алгалахгүйгээр битүү шаргал болохын тулд одоо та өд юу хийх ёстой? Өнөөдрийн өршилж байгаа үлдээж байгаа талбад нөгөө сэлгийн тижил тариалж байгаа. Инх юм бол бидний нөгөө хчимч манаж хуваа тижилэр одоо санаа зовлтгүй аваа явж байгаа. Ийм нөхцөл байдал үүсэн. Тэгэхээр бид нар бол нэгдүгээр одоо энэ байгаа талбаа хашиж хамгаалах л бидний хамгийн одоо төвийн зэргийн зорилго болж байна л гэж харж байгаа. Тариалаад хорооч аваа тийм ээ. Тэр дундуур өрнөш тийм үү? Тийм үнжил. Дахиад тариан талбаа дахиад өрнөш өнжиж дээ. Энэ өнжилтгүй л болгохын төлөө явна тийм ээ. Тийм энэ бол саяны тэр тооцоо судалгаа гаргахад 1959 онд Татар газрын анх эзэмшигтээ нийт улсын хэмжээний 2200 гаруй мянгаал одоо тариалангийн үйлдвэрлэл эрхэлж болно гэсэн судалгаа гарсан. Өнөөдөр бид нэг сая руугаар дөхөж шүү дээ. Үлдэж байгаа 200 мянган гаагаар бид нар бараг 100 гаруй мянган нэгэд ашиглах боломж өөрчлөлтөөс тийм үү одоо янз бүр илэрдэлд байна. Тэгэхээр бид нар одоо ашиглаж байгаа газраа талын үнжээх биш бүрэн дүүрэн ашиглаж яаж 50-аад байгаа зорилтуудыг хэлж ойлгож байна. Монголын үндэсний цаг ургадаг алтаар усна гэсэн санаа шүү дээ. Намарт тий. Өргөлжлөн гэсэн санаа. Дүүрэн сайхан шарт алуулах нь дэ тийм ээ. Ирээдүйд энэний төлөө зүтгэн тийм ээ.